Өнөөдөр хоёр бодлого тайлбарлана. Нэг нь бол логарифм функц, уруу функц болох. Хоёрдог нь болохоор илтгэж функц, уруу функц болох юм байна. Логарифм, илтгэж функц хоёр хоорондоо харилцсан юм уруу функцууд байна. За, дээрэс нь ямар уруу функцууд хоорондоо уруутай байдаг вэ гэхээр харилцааны утгатай үед л цагийн ганц юм. Уруу функц оршин байна гэсэн үг. За, тэгэхээр ихний бодлого маань болохоор логарифм хоёр зэрэгтэй x-ийн функц, уруу функц гэдэг нь олоо гэсэн юм бодлого байна. Тэгэхээр энэ бодлогын хэлбэрлээ уруу функцийг нь олоод тухайн уруу функц нь 3 гэсэн үед хэд ихсэн утгатай байх вэ гэдэг нь болох юм байна гэсэн үг байна. Хоёр дахь нь болохоор илтгэж функц уруу функцийг нь зохион болох юм байна. За, тэгэхээр нэгдүгээр бодлого руу орцгаая. За, нэгдүгээр бодлого нь болохоор f от x функц мэн f от x-ийг y-гээр тэмдэглэчихье. За, y тэнцүү логарифм 2 суурьтай логарифм 2 суурьтай x дээр нэмэх юм нэг юм бэ? X дээр нэмэх юм нэг байх нь. За, эндээс яах вэ гэхээр уруу функц болох x-ийгэр утгын солилцолт x-ийг хоорондын солилцолт тийм тэгэхээр x-ийг y-ийг x-ээр солилцолтоо өгсөн. За, эндээс логарифм 2 суурьтай 2 суурьтай x y-г дээр нэмэх юм болно гэсэн үг. y-г дээр нэмэх юм болно гэсэн үг. За, одоо эндээс зэргийн чанар бичээд гаргах юм бол юу болох вэ гэхээр логарифмын суурь нь 2 байна. Тэгэхээр энэ 2-ыг x зэрэг төвшүүлэх юм бол 2-ийн x зэрэг төвчин y-г дээр нэмэх нь ихтэй тэнцэл болно гэсэн үг. y-г дээр нэмэх нь ихтэй тэнцэл. За, эндээс y-г маань өөрөөр дангараа. Тэгэхээр y-г нэг болгож байгаа буюу f от x функц юм. Сахны нэгэн зэрэгт нь болохоор юу болох вэ гэхээр сахны нэг буюу уруу функц нь 2x 2-ийн x зэрэгтээс хасан нэг болох нь y гэсэн үг. За, одоо энийг бид нэр яа гэсэн юм гэсэн чинь f от x функцийн уруу функцийн болоод уруу үед ямар утгатай байх вэ гэдгийг олох юм байна. За, тэгэхээр 2x зэрэгтээс хасах нэг гэсэн уруу функц гарсан. 2-ийн y-ийн хасах нэг зэрэгт бий уруу функц нь 2-ийн x зэрэгтээс хасах нэг гэсэн ийм уруу функц гарсан. За, одоо эндээс 2-ийн куб зэрэг болох юм байна. 2-ийн куб зэрэгээс хасах нэг буюу толгой болох нь x гэсэн үг байна. За, дараагийнх нь болохоор 2-р функц нь болохоор илтгэж функц нь өгдөгдсөн 2-р том. За, f от x-ийг y-гээр бичлээ. F от x-ийг y-гээр бичээ. За, y-г тэнцүү хасах тэмдэгтэй 2-ийн 1 гэсэн. Хасах тэмдэг нь болохоор ерөнхий хасах тэмдэг. Хасах тэмдэг нь болохоор ерөнхий хасах тэмдэг байх шүү. За, 2-ийн 1-ийг x дээр нэмэх юм нэг байгаа. За, энийг мөн x-ийг хэрхээр тэмдэглэе. X дэг нэг талд нэг л дэг нэг талд нь ялах чинь. Тэгэхээр эндээс юу болох хэрэг энэ хасах тэмдэгтээ 2-ийн 1x дэг нэг бүмэгсэн зэрэгт тэмдэг нь тэмдэг нөгөө тал руу гарах чинь. Тэгэх юм бол нөгөө тал нь нэмэх тэмдэгт болох байх байхгүй. Хасах юм нас хэдүүлдэг бас айл болох зайлс хийх хэрэгтэй. За, тэгэхээр энэний 2-ийн x дэг нэг бүмэгсэн зэрэгт болчих юм байна. X дэг нэг бүмэгсэн x тэгвэл ингэж юу болох гэхээр y хасхыг эргээр нэмэх нь 1 болно гэсэн үг. Хасхыг эргээр нэмэх нь 1 болно гэсэн үг. За,
одоо энэ функцийг яах гэхээр логарифм 2-ыг нэг суурьтай гарга. Тэмцээний тэмдгийг 2 тавьчих нь хоёр шиг логарифмлаад өгчих гэсэн. За логарифмлаад өгчих юм бол энэ нь болох хэр логарифм логарифм 2-ыг 1 суурьтай 2-ыг 1 суурьтай 2-ыг x дээр нь гэхэд 1 зэрэгт болно гэсэн үг. За эндээс юу гарах вэ гэхээр эндээс би 2-ыг зэрэгт бүр x дээр нь гэх юм нэгтэн гарч ирнэ гэсэн үг. За ингээд энэ тийм өөрөөр логарифм 2-ыг 1 суурьтай хасхийг ирэх дээр нэмэх нь 1 болно гэсэн үг. Хэрэг дээр нэмэх нь 1. За эндээс юу болох вэ гэхээр иймэр болно. Эндээс одоо юу гарч ирэхээр энэ x дээр нэмэх нь 1 гэдэг зэрэг чи өөрөө ингэс гарч ирнэ гэсэн үг. За энэ зүгээр явлаа. X дээр нэмэх нь 1 маань юу та тэмцэхээ гэхээр логарифм логарифм хасах y дээр нэмэх нь хасах y дээр нэмэх нь 1 2-ыг 1 суурьтай логарифмтай тэнцэж өгнө гэсэн. За одоо эндээс яах вэ? Нөгөө логарифмынхаа энэ функцийнхаа x y-ийн утгыг нь солиод өгчихсөн. Одоо энд байгаа x-ийг би y-ээр бичлээ. y дээр нэмэх нь 1 болно гэсэн үг. За тэнцүү юу болох вэ? Логарифм. Логарифм. Логарифм 2-ыг 1 суурьтай. Вернее, нэг суурьтай. Хасах y дээр нэмэх нь a x болно. Тэгээд x-ийг хаан байх гэж болж байгаа учраас x болно. За x дээр нэмэх нь 1 болно гэсэн үг. За одоо x дээр 1 талт нь ялгах чинь y дээр 1 талт нь ялгах чинь. За тэгэхээр энэ бодлогын юм хаашаа дөрвөлжлөх гэж байгаа хэрэг энэ зайг биччихвээ. За энэ бага нэмэх нэгтэй хаашаа гараад хасах нэг болно. Тэгэхээр одоо энэс би эргээ шууд болох гэж байгаа учраас хасах таар тэмдэглэчихээн. За y хэрэгээ хасах нэг нь зэрэгт тэнцүү юу болох вэ гэхээр логарифм. За логарифм 2-ыг 1 суурьтай хасах x дээр нэмэх нь 1. За нэмэх нь 1 гэдэг хаалтчих. Нэмэх нь 1. За энд байгаа 1 гэж харахаар хасах гэдэг нь үлдээс хасах 1. За ийм функц руу функц алдах 1 гэсэн үг байна. За ингээд функцэн орон функц нь алдчихлоо гэсэн. За иймэрхүү жишээнүүдийг бас та бүхэн юм бүгд дараа